За тэгэхээр өнөөдрийн асуулга нь ер нь ковидын тухай нийтлэг биш, гадаадад гацсан иргэдийг эх орондоо ирэх нөхцлөөр хангах бодит дэмжлэг үзүүлэх талаар ийм бүр тусгайлсан ийм асуулга юм байна. Тэгэхээр яг энэтэй холбоотой асууя. За сүүлийн үед бол мэдээж одоо олон нислэгүүд нисэж байна. Мэдээлэл бол иргэдэд их сайн хүрч байгаа. Энийг бол дэмжиж байна. За өмнө нь бол онцгой комисс бол маш их цаг алдсан. 20 оны 6 сард дулаахан байхад бүх иргэдэд аваад ирья гэсэн маш олон санал одоо бид нар гаргасан, энэ дэмжээгүй. Тэгээ гадаад байгаа иргэдийг дэндүү их хохироосон. Маш олон хүн амьнасаа алдсан. Маш олон иргэд хөрөнгө мөнгөөрөө хохирсон. Хүний эрхийн зөрчил бол дээд цэгтээ тулсан. За тэгээ захиа бичээд ерөөсө хариу өгөхгүй байна гэдэл сууж яддаг. Олон хоног машиндаа хонсон хүмүүс ч байна. Олон хоног зүгээр буцалсан усаар амиа зоогоосон ч иргэд байгаа. Үнэхээр Монгол улсынхаа иргэдийг та нар гадаадад за нохоноос дор байлгасан шүү. Нэг жилийн хугацаанд. Тэгэхээр энэний одоо хохирол хариуцлагыг ер нь хүн хүлээх юм уу, хүлээхгүй юм уу? Тэгээ иргэд маань төр засагтаа маш их гомдсон гэдэг одоо цагтлууд ирдэг байсан. Юу гэхээр бид нар иргэнийхээ үргийг биелүүлсэн татвараа төлдөг байсан. Яагаад бид нарыг ингэж авахгүй байгаа юм бэ? Яагаад бид нарыг ингэж хаяад байгаа юм бэ? Тэгээ та нар нэг кино мэдэх бах. Ерөөсө элчин сайдын яам нь харагдаад араас нь цагдаа нар хөөхөд ерөөсө яг эх орон руугаа л гүйж байгаа юм шиг. Гүйсээр байгаа л элчин сайдын яамд орж ирж аврагддаг. Гэтэл элчин сайдын яамдууд дээр маш хүнд нөхцөл байдлууд байсан шүү. Тэгэхээр энэ дээрээ бол одоо манай энэ бүх байгууллагууд анхаарч ажиллах хэрэгтэй. За дээрэс нь энэ би нэг тодорхой санал хэлэх гэсэн юм а. Энэ бодит дэмжлэг бол их баг байна. Би хэлсэн тэр 300 сая одоо иргэдийн хандвас гэдэг бол нэг жипний л мөнгө штэ. Гэтэл засгийн газар өдөр хэдэн мянгаар нь та нар маш олон мянган жип оруулж ирж унаж байгаа штэ. Тэгэхээр одоо дахиад 3 За одон төгс үнэмлэлтний өгнөд. Тэгэхээр одоо дахиад 300 сая төгрөг нэмээд нэг төсвөлчээчээ. Одоо 300 сая бол ерөнхийдөө хүрнэ. Одоо ирэх гэж байгаа хүмүүс чинь ихэнх нь мөнгөгүй болсон, зээл өрөндөө баригдчихсан ийм хүмүүс байгаа. Тэгээ одоо нэг удаа эх орон гар сунгаад 300 сая төгрөг нэмээд төсвөлөөд өгчвөл асуудлууд бол шийдэгдэнэ. Яагаад тэгэхээр сая батцаг шүний 104 сая байгаа гэж штэ. Та ч гэсэн энийгээ нэг хэмнэх гээд хэрэггүй. 3 саяар өгөхөд 30 хэд хүнд ч өгчихэн. Тэгэхээр энэ минийгаа нэг хурдан өгөхтэй хүмүүст нь өгөөд эн чинь цаг хугацаатай асуудал. Эн дээр амар сайхан дарга байна, дэмжиж өгөөч ээ гэж одоо гуйж байна. За, ер нь энэ ковидын байдал бол маш хүндэрсэн байгаа. Тэгээ би өнөөдөр даргын зөвлөлийн хурал дээр хэллээ. Энийг ер нь хаалттай авч хэлцээ. Нөөц нь байгаа мó, эмч нарын нөөц хүрж гэнэ үү, эм тариан байгаа мó. Ер нь эн чинь маш хүнд байдалд орчлоо шүү. Тэгэхээр өмнө нь бахан сүржгэнчээд одоо 400 гарчаад байгаа чинь ингээ юу ч болоогүй юм шиг ингээд их хурланч тийм гişүүд нь ч юм байж болохгүй. Тэгэхээр энэ дээр бол одоо бор маш яаралтай. За боццог сайд 80 дугаар микрофон. Одон тайг шиг би надад санал хэллээ гэж ойлголоо. Таны саналыг бас хүлээж авч байгаа. Бас таныг бидэнтэй хамтарч ажиллаж байгаа оны эхнээс одоо энэ гадаад тагаа иргэдийг татаа авах асуудал дээр бас иргэдийн дуу хоолой олж манай гадаад яамдуудад дараа бас санал сэтгэлээ хэлж байсан. Тэгээд таны одоо үлдсэн мөнгөө одоо шаарлалтаа улсуудад нь хурдан хүргээд дараагийн их усруудаа ойрын хугацаанд бас бүрдүүлж хайх талаар ажиллах саналыг хүлээж авч байна. Баярлалаа. Өөрчлөн. Онцгой комиссаас хариулах үгүй юу сонигт. За, Даштандгийн гамбат шүү. За, яривал их олон юм байна оо. Гэхдээ за, Батцэг сайд ч одоо манай Баянгор аймгаас, манай Хонгор нутгаас хангахны эмгтэй сайд баг. За, сүүлийн үед хийж хэрэгжүүлсэн ажил ч болж байна оо. Богино хугацаанд олон үнийг татчих авсан байна. Энэ ажлыг одоо өмнө энэ ковид эхэлж байгаа үед л эхний 6 сард л хийчих хэрэгтэй гэсэн ажил. Одоо гэхдээ бас ковидын олон янзын хөвлөр гарч ирээд мутацд орж ирээд бас ийм хөвлөр нь орж ирэх үе энэ тал дээр анхаарч байгаа юу? Тэр шинжилгээ энэ төр юм сайн хийж чадчих байгаа юу? Ямар ч хүн эх орондоо ирэх хэрэгтэй. Энийг одоо хурдан төргийн хэрэгжүүлэг явах нь зөв зүйтэй баха. За, довчхон энэ талаар бол энэ байна. За, энэ засгийн газар маань үндсэндээ энэ ковидын өмнө, коронавигийн өмнө одоо ялагдсан хоёр дахь засгийн газар болчих шиг боллоо.
өнөөдөр байж байгаа байдлыг хар. Өөр геометрийн прогрессээр өсөж штэ. 437 15 мянган хүн шинжилгээ хийхэд 437 он гарч байна. А 18 аймаг 20 суурин гараас 3 гадраас 13 аймагт нь тарчлаа. Цаашаа ингээ тарах нь бол ерөөсөө цаг хугацааны л асуудал болсон байна. Тэгэхээр энэ засгийн газрын ажиллаж байгаа ажлын үр дүн нь энэ. Би хэлжээсэн. Одоо засгийн газруудыг янз бүрээр нэрэлдэг. Одоо манай их хурлын дараа маань Япон руугаа хөгжүүл гээд байгаа. Япон бол одоо ганцаарлалтаа тэмцэх яам хөтөл байгуулж байна шүү дээ. Би хэлжээсэн засгийн газар. Энэ ковидтойгоо тэмцэх бүтцээ байгуулаа. Энтэйгээ тэмцээ. Гэтэл одоо илжигний чихэнд ус хэлсэн ч адилхан артисэн адилхан сэгсэг. Ерөөсөө хэлсэн ярьсан юм хэрэгжүүлээ явж исэн бол ийм байхгүй. Тэгээ одоо эдний хав хийж хэрэгжүүлж байгаас нь ард түмэн таалагдах тийм юм ярьдаг. Зүг зүйтэй шийдвэр бол ард түмэн таалагддаггүй шүү дээ. Тухайн